намцтай өгдөг. Банкны Монголын өнөөдрийн салбарт байгаа хамгийн амжилттай борлуулалттай хоёр бүтээгдэхүүн хоёулаа голомт банкнд хамаарч байгаа. Хамар залуу болсоор сайн сайхан итэг, шударга ёсонд итэг. Балигчуд нас маш их таалагдлаа. Амьдрал дээр байнга тохиолддог асуудлууд маш их гарч ирсэн. Үнтэй зөвлөгөөнүүдийг авлаа. Нэг доор ийм зохион байгуулалтаар олон менежмент хийж яаж ажиллаулж, яаж цугларч болохыг харуулсан гол хөтөлбөр болж байна. Хамгийн баруун хязгаар бол Ховд аймгаас өнөөдөр одоо хамт олонтойгоо энэ арга хэмжээ оролцож байгаадаа маш их баяртай байна. Орон нутгийн Улаанбаатарын бүх ажилтнууд нэг доор цуглаад ингээд нэг өдрийг хамтдаа сайхан цуллаа.